Арамын төрөг үзэгчтэй төвний өг нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор тусгаар тогтнол өв нэгдлийн намын дарга улсын хурлын гишүүн ган төмрийн уян оролцож байна. Арамын төрөг. Үзэгчтэй тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэг шууд явагч байгаа та бүгд дэлгэсэн дээр харагдж байгаа утсаар улсын хурлын гишүүнээс тусгаар тогтнол өв нэгдлийн намын дарга уянгаас асуух зүйлээ шууд асууж болно. Нэвтрүүлгийн хугацаа бага байгаа учраас би хүн болгонд 1 минут өгнө. Сануулхад нөгөө захиалгаар ярьдаг хоёр нөхөр дөрөв нөхрийг бол би утсын шууд тасалн хэлчихээ. Арцсан намын хоёр нөхөр байдаг. Ман намын хоёр нөхөр маш их утсаар ярьдаг болохоор тэр нөхдүүдэд тэр боломжийг би өгөхгүй энгийн хүмүүс төхийг бодож байна. Тэр уян гишүүн ээ. Манай нэвтрүүлэг бол бид нар энгийн яриагаар орё гэж утсан. Өнөөдөр харамсалтай цаг болоог болохоор давхцаа бид нар төмний үгээр болоо. Гэхдээ би энгийн ярьдаг болохоор хоёлаа энгийн маягаар ярих уу? Их хурлын гишүүнтэй нөгөө ярьдаг маягаараа та гэж яагаад ярих уу? Үгүй тэгээ өөрөө л мэдэхгүй яаж ярьсан байна шүү дээ. Үгүй яах вэ? Би гайхт их л та. Бид нэр 2004 оны сүүл 2005 оноос эхлээд гудамжинд 10 гаруй жил жагсаа тэмцээд явсаа. Үнэхээр тухайн үе Монгол ардын хувьсгалт нам одоогийн ман намын засгийн эрхэнд байхад ардсан намж дуурч чадахгүй хад бид иргэний хөдөлгөөнөд дуурч ирсэн. Үрдүн мас тодорхой хэмжээгээр гарсан гэж ойлгож байгаа. Ард түмэн нойрноос сэрсэн. Тэгвэр миний дотроо бас гайхч идэг нэг зүг. Тэр үед байсан миний үеийн хэдэн хөгшчүүл өнөөдрийг хүртэл гүшүүн болж барсангүй. Хамгийн баг залуу гэж ясан 3 маншгүй гарчлаа. Магнагис тооцвол Батсандан, Ганбаатар, Уян гүшүүн гэж яаж амжуулж чадваа. Ямар их төвчээр гэдэг юм уу? Зориг одоо юу гэдэг нь юу шаардлагатай вэ? Би бол хувьдаа зүгээр л өр хорол байсан. Нэг байр суурин дээр байсан, үнэн байсан. Тэгээд нэг цаг хугацааны тодорхой цаг хугацааны дараа л хүлийн зөвшөөрөл би олсон байхад гэж боддог шнь. Жишээл 8 онд бид нэр төвшөө явж байхад бол их олон хүн за миний охин арай болоог байна аа. Чи зүйтэй ингэ явж ах хэрэгтэй гэж хэлчихэд өгсөн. 12 онд бол одоо болсон л гэж тэр хүмүүс тэр өгсчүүд байрныхаа гадаа даалгавар тоглож сууж идэг. Өдгийн дэрэг тамхилаад яраа сууж идэх өгсчүүл хийчихсэн л дээ. Тэр бол нэг тодорхой хугацаанд миний нэг үйл ажиллагаа, өсрийн үйл ажиллагаа олон нүдэн дээр л хийлээсэн. Тэг би тодорхой хэмжээгээр одоо хүлийн зөвшөөрөлт болов. За одооний сонгоод үзвэл яадаг юм бэ гэсэн тийм л байсан болов. 4 жил улсын хурлд буюу парламентд суулаа. Өтгөө хоногийн дараагийн сонгуул болно. Энэ 4 жил гаднаас улсын хурлын харахад нэг өөр байдаг. Яг дотор нь тохой залгаж суугаад байжих бас нэг өөр байдаг баг. Шүүний таны урд нь бодож яснаас их хурл юугаараа санаа зүг байн зарим нь одоо бидний огт бодоагүй тэмцүүлж байдаг баг. Яг зөв яг л бидний бодож яссан. Бид нар ч дандаа шүүмжилдэг их хурлыг тарал гэдэг байсан шүү дээ. Энэ их хурл тарж ээж, үндсэн хууль өөрчилж ээж, систем тогтолцоо өөрчилж ээж, энэ олигополчсон бүлгэлийг, олигарх бүлгэлийг одоо төрийн эрхээс зайлуулж ээж, бизнес улс төрийг салгаж ээж, ингэж ч нийгэм ирүүлж нэ гэж л бид явдаг байсан. Яг л тэр схем, яг л тэр дүр зураг байгаа. За одоо зүгээр нэг арай өөр болж байгаа юм юу гэхээр нэг тийм цаг үе одоо дуусж байгаа ч юм уу. Одоо нийгэм одоо олноро бидний үзэл бодол 10 жилийн өмнө гудамжинд цөөхөн хүн ярьдаг байсан тэр үзэл бодлыг өнөөдөр олон хүлийн зөвшөөрдөг болсон. Энэ бол бидний тэмцлийн бас үр дүн гэж би харж байгаа. Нийгмийн оюун санаанд хийсэн том өөрчлөлт. Энийний үр дүнд бол одоо ер нь л нэг тийм амжаад авьяач гэж байгаа юм уу? Тийм хуйлдаан, буруу булхаа, хууль зөрчилтөнд ил цагаан болсон. Улам бүр л одоо буруу л явж байна л та. Тэгээ би бол нэг тийм онцгойгоо цоошин ертөнцид орж ирэл өө ин чи ямар сони юм бэ? Энэ ямар муухай юм бэ? Гэт байхааргүй мэдж дотор нь орсон, өөрчлөхийн төлөө орсон. Одоо бол үндсэн хуулийн өөрчлөлт бол нилээн бодтой, нилээн одоо ажиллахч болоод яваад эхэлсэн. 16 оны сонгуул, 16 оны парламентийн хийх ажил бол их өөр байна л гэж би бодож байна. Хар машин тайтгаж байгаа юм. Уу одоо бүрэн итгээд байгаа юм алга. За бас үгүй гихнээ 12 онд хар машин байгаагүй бол бас мань мэд гарах байсан уу гэж би бас бодож байна. Яг хоо зүгээр би чуулган дээр бас хэлжилсэн. Гараар тоолохоор ардын намны дээд, машинаар тоолохоор арчилсан намны дээд яалтаа шимдэг. Гэхдээ хуучин цаг үед бол яаж ирдэг байсан гээд шууд сонлын хайрцаг солиол. Шууд хитэн зуугаар тэр тэрээр нь хайрцаг тэгээл эсвэл шууд тогтоол засаал ингэж л уурддаг байсан шүү дээ. Хар машин одоо би бүрэн итгэхгүй байна. Гэвч одоо луур буханд булхаа нь одоо тэр шууд тогтоол засдгийг бодвол арай дээр байх болов гэж ингэж бодож. Дөнгөж саяхан офшорын асуудал яригдаад эхэллээ. 2-3 хоног Монголын бүхэл телевиз, радио, одоо сонин хөвөл цахин ертөнцөөр шуугиж байна.
нэг хэсэг нь оо энэ бол одоо байдаг зүйл их сүртэй юм биш гэж ялангуяа одоо нэг олигархуудын цэлизүүд бол энийг зүгээр байдаг л зүйл их сүртэй юм биш тэнд чинь зүгээр данс нээлгэснээс биш мөнгө нь барахгүй шүү дээ гэж ярьж байна. Та юу гэж бодож байгаа? Юу гэсэн? Би одоо гайхаад байгаа харин тэгж ярьж байгаа хүмүүс байгаад байгаа байхгүй юу? Яхаар зүг зүрээ. Татураас тэр бол татураас бултуулдаг мөнгө. Тэр офшор дансанд чи хүү тооцдгүй юм гинлээ. Зүгээр л одоо татураас бултуулсан тийм хуйлбас мөнгөө тэнд аваачиж нууж байгаа. Одоо тэр нэрсийг харахад бол ойлгомжтой байлаа шүү дээ. Тэгээд тэрийг нэг энгийн юм шиг, байдгал юм шиг ингэж ярих нь сонирн байна. За компаниуд бол байж болтгол гээд байгаа. Зүгээр дансны тухайд бол ер нь байж болохгүй зүйл. Тэр тусмаа монгол шиг юм ядуу орнд мөнгө төгрөг хүрлцэхгүй байгаа, өвчин зовлон ядуурл их байгаа ийм газрууд зүгээр л бид хүлэн зөвшөөрч боломгүй зүйл байхгүй. Улс төрчдийн дунд. За улс төрч биш байсан бол одоо бас нэг өөр хэрэг гэж магадгүй. Тэгвэл улс төрчдийн дунд ер нь огт хүлэн зөвшөөрч болохгүй зүйл. Монгол орон иргэдний ядуул байгаа бол баялагын хуваарлал чудраг биш байгаа тэр ертөнцид энэ оронд бол хүлэн зөвшөөрч болохгүй зүйл. Дэлхийн соёлтой орнууд бүгдээрээ улс төрчд нь огцрол хариуцлаг тооцоол ингээл явж шээ. Тэгээ манайд л одоо эн чинь байж болдог зүйл зүгээр л зүйл байхгүй юу. Сүйд бүр маазруулаад хүн болгоныг офшор данстай болгоод тэрийг зохиож явуулаад тийм бүр одоо бүр маазруулаад алийн ошин юм болгоод мартуулчих байхгүй юу. Гэхдээ Батүл Батруул бараг арайг ингэж хэлсэнгүй л дээ. Энд чинь одоо миний хүүхэд бараг биш төрсөн хүүхэд бишээ. Одоо юу гэдгийг тэр манай эхнэр л мэдчих واخ жинхэнэ эцэг нь би биш гэж хэлэх нь хаалгүй л одоо би ерөөсөө би мэддэггүй байсан юм аа тэр хэрэг одоо манай хүү тиймтэй би одоо арчсан чөлөө төвлийн арч гавьяагаар ахын мэдлээ гэж хэлж шээ. Энэ юу гэсэн үг би нэг нь ойлгохгүй. Харин одоо бүр манай улс төрчдийн байж байгаа байдал ясвартхан энэ л байгаа байхгүй. Бидний нөгөө яриад хамт тэмцэл байгалийн баялаг шудраг шуваарлагдчихээн. Эндээс авилах ял ахвал авчээн гэж бид нар яриад байдаг ус. Тэр мөнгө ийшэл ордог байсан биз. Одоо тэнд жишээлбэл нөгөө каплагийн өмгөөлөгч цогт нацагдорж гэдэг нөхөр энэ төр явж ах чишээ. За нөгөө яриад исэн долоон хаустай баярын охтууд байна. За тэр баярын охтуудад авгаа хүмүүдэд байшин Америкт аваад бэлэглээд байдаг тэр чондынгийн даваа нэм гэдэг нөхөр байна. Тэр чи бүгдээр офшор дансанд ингэ байж штт. Тэгээд одоо үнэн дилчлэгдэж үнэн гүйцэгдэж байна л да. Тэгээд дийлэхгүй штт. Бид та жишээ нь их хурл дээр энэ баярын асуудлыг ярьж ирсэн тийм ээ. Одоо энэ долоон хаустаас болоод эргээд баяр нь танилудаа ирсэн. Намаа хүчиртлээ барьлаа гэдэг. Бид яд хэлэх юм. Тийм би одоо тэгээд шүү хойл бүгд энэ байгууллагын энэ нөхдүүдийн төлөөл ажиллаад шүү. Харин тэгээ одоо тэрийг нь артмун ойлгож авч байгаа нэг чухал гэж бодож байгаа. Бидний олон бичлэг, олон бичиг шаардлага ингээд хариу гүр дүнгүй болдог шүү дээ. Би одоо дахиад баярыг өгч байгаа. Баярыг авилахтаа тэмцэх газар өгсөн чинь үүн хэ гэм тэр бишээ гэж үзээд надад буцаад хариу өгсөн шүү дээ. Тэгэхээр би одоо за та гэм тэр биш гэж ийм хариу өгсөн. Гэтэл одоо офшор данс ингээд гаргаад ирлээ. Одоо дахиж шалгаж өгөөч гэж би дахиад авилахтаа тэмцэх газар руу явуулах гэж байна. Тэгээд одоо авилахтаа тэмцэх газар ямар хариу өгөх ёстой бүгдээрээ харцгаая л да тий. Үнэнд гүйцэгдэж ингэх нь эсвэл одоо ичих нүрэндээ илэг наацсан дахиад гэм тэр биш гэх нь үү? Одоо ингээд шалгаалах хэрэгтэй л да. Уухгүй л байх хэрэгтэй, цоцолтгүй байх хэрэгтэй. Нэгэн цагт үнэнд гүйцэгддгээ гэдгийг одоо үйл явц харуулж байна. Тэгээд бид нар ч хугацаа л хэрэгтэй юм шиг. Оюуд толгой асуудлаар бид талбай дээр гомо олон удаа жагсаж тэмцэж дуугарч ийсэн. Тухайн үед одоо ашиггүй болох нэ гэдгийг олон хэлж ийсэн. Баярын засгийн газрын үйл ажиллагаа гэрээ байгуулчлаа. Баяр хэлж ийсэн. Одоо бид нар 71% авнаа. Сүүлд нь бат бол 50 хэд жилээ болгоод болгоцсон. Одоо нэг 10 хөрөгтэй өгөөгийн бид авах юм уугүй юу мэдэхгүй. Дахиад 38 жилийн дараа. Баяр тухайн үед ингэж хэлж ийсэн. Одоо оюуд толгойгоос ингэж чадахгүй юм бол би толгойгоор хариуцна гэсэн. Тэгэхээр хардах хэрэгтэй гэж ярьж байгаа шүү дээ хэлэх юм байна. Оюуд толгойг үнгүй шөхө өгчөд баяр маш асар их хэмжээний мөнгө авсан юм уу гэж бүх сэтгүүлчнээ хардж байгаа. Баяр гэдэг нь үнэхээр хардлагаар нь тавьж чадахгүй. Гэхдээ одоо тэгээд баяр хардлагаар хариуцах юм бол энэ дансаа тайлбарлах хэрэгтэй. Энэ охтуудынхаа, хүүхдүүдийнхаа мөнгийг тайлбарлах хэрэгтэй. Энэ найз нөхдийнхаа офшор дансыг тайлбарлах хэрэгтэй. Тэгээд ингээд тайлбарлах ёстой шүү дээ. Тэгээ баяр одоо бид нар манай ерөнхийлөг шүүхчлэг бид нар бүгдээрээ улсаараа нэг урагшаа алхлаа гэж тэгжсэн. Тэгээ бид нар одоо үнэхээр хизээ ямар ашиг авах юм гэхээр хариулж мэдэхгүй засгийн газрын зогсож шүү. 2037 он хавцаа авнаа гэж. Тэгээ эн чин бол дэндүү эмгэнэлтэй. Бид энийг өөрчил сануулаагүйш сануулсан шүү дээ. Гэтэл одоо энэ оюутлогоон гэрээ ямар арга замаар цаашаа явсан бэ гэдг нь одоо саяны офшор дансаар ерөнхийдөө бол их тодорхой болж байна гэж юм харагдаж байна л да. Эднэр цөөхөн хүн баяжаад баялагийг одоо гадныханд ашигтайгаар өгөөд цөөхөлхнээ баяжаад офшор дансанд мөнгөө нуугаад гадагшаа хаус байшин хөдөлж аваад ингээл байж идэг. Эсхийн бол одоо дүр зураг маш тодорхой болж шүү дээ. Тэгээ энэ хүмүүсээс салах
энэ системийг өөрчлөх л ийм ажил одоо бидний өмнө тулгарлаа гэж өнөж бодож байна. Оюу толгой бол үнэхээр одоо маш том эмгэнэлтэй дүр зураг, маш том сургамж бид нарт. Тэгвэл бид нэгийг өөрчлөхийн төлөө цоцолтгүй байнг явах ёстой. Эндээс монголчууд ашгаа хүртэх ёстой. Мадгүй баяр хахуул авсан нотлогдох юм бол оюутлын гэрээг шууд хүчингү болгож болно шүү дээ. Олон улсын тийм практик үү. Харин тийм байх ёстой. Тэгвэл чи бараг л нотлогдоод байна шүү дээ. Одоо монголын шүүх цагдаа хэлээ тодорхойлох ёстой байхгүй. Нотлох ёстой байхгүй. Шүүх цагдаахаас өнөөдөр хүчний байгууллагын 3 одоо том дараа ерөнхий сайдд захиа өглөө. Монголын түүхэн танхуудаа хүчний байгууллага засгийн газрынхаа явуулж байгаа бодлогыг баг эсэргүүцж байгаа юм шиг өглөө тий. Авилгатай тэнцэх газрын дэд дарга нямд орч гэдэг комиссар, мөн цагдаа гэрлийн газрын дарга түгэн комиссар Чингис, мөн тагнуулын гэрлийн газрын дарга оршууч генерал Хурц гурван гар үсгтэй. Тэрнэр юу гэсэнгээр ерөөсөө энэ их хурлаас дагна өөрсдийг л гишүүдэд хамгаалсан юм хууль юм гаргаад байдаг. Ялангуяа тэр одоо мөрдөж ийм бүх ажиллагаандаа гэн саад болох зүйлүүдийг гаргаад байна. Буулны элбэгдэрч энэ хэлгчний хэлжсэн ерөөсөө яаж хүнийг яг гардчил чадах юм бэ? Тэр хулгай хийж байгаа хүн би хулгай хийх гэж нэгэ зарлаж явахгүй. Одоо энэ байдал юу болох вэ? Энэ хүлээж авах болов уу? Зүгээр би системээр нь юу гэж харж байгаа гэвэл энэ өөрөө норж байна. Норж байна. Тийм, өөрөөр хэлбэл уул нь бол төрийн ингээд ерөнхий сайдууд яг бас нь захирагдах хэвчээ захирагдах гэсэн ингээд зарчим бүгд ингээд явж авах хэвчээ шүү дээ. Одоо энэ систем нүүр ингээд доороос нь нуурч эхэлж байгаа юм. Удирдлага хүлэн зөвшөөрөхгүй болоод тэгээ ийм нөхцөл байдал бол үүсчлээ. Одоо бид нар нэг нэг кейсийг биш ерөнхийд нь бүхэлд нь харж үзвэл энэ чинь оршин тогтнохын аргагүй юм нэг орчод байна шүү дээ. Тэгээ бид нар дараагийнхаа бүтээх юм а энэ ямыг хурдхан шиг цэвэрлж нураагаад дараагийнхаа бүтээх ажлыг хийх хэвчээ. Ер нь бол яг үүндээ Монголс засгийн газар байгаамаггүй юм л байна шне. Яг хаа би зөвхөн төрж байгаамаггүй юм уу гэж ярьдаг. За нэг зочны утсыг авчи. За таныг сонсож байгаа таны минутын хугацаа байна. Рамид. Аа энэ цагаан хөрөнгөд байх нь шүү. Ашгийн дарга байна. Мэндийн дэнэ ахсан байна. Аа их цагаан байна. Бидний их юм мууштай байсаа. Аа ийм юм уу гарахгүй хаа яаж манай ус хөрчих үү? За яах вэ? За. За баярлалаа. Хоёлаа нэг өөр зүйл дарыг. Намайг бассейны захирал нэг жил 2 сар хийж хагаад ирдэг байсан нэг хоёр хүн байсан юм а гэшүүд. Монсын Эрдэнчинг. Арцсан намын. За өөрөө ирж ирсэн. Хизээ бассейн сэлээс сурч. Би сэлдэг гэдгийг чи мэддэггүй. Гайгүй сайн сэлээ явж ийлээ. Би сэлдэг гэшүүдд бол их дуртай шүү дээ ерөөсөө. Яаж таныг гүцхүү та бол та чи өвсгөлийг бүтэн. Гайгүй бөөр нуурт гар. Бөөр нуурт тий. Тэр данд бол мэдээж чадахгүй энэ бол эрсдэлтэй зүгээр яг хоо нөгөө гудамжинд тэмцэж байхдаа л чөлөө цагаараа хин зааж исэн багш юм байсан. Багш нь Эрдэнчлэн багш байсан. Манай нөгөө талигач баяр багш. Оо баяр багш байсан. Тий сайхан багш нар байсан байсан. Одоо ер нь ингээд бассейн дотор зогсолтгүй нь хэд явчих вэ? Зүгээр нэг хурдөхгүй шиг айж өгнө 45 минутанд 45 минутанд 1 км. Сайн ба шүү дээ. Сайн. 1 км явна гэдэг чинь жирийн хүнд бол хангалттай хангалттай хурцал. Гэтэл одоо бас тийм сайн чөлөө цаг гэж юм байгаа юу? Гэшүү хүнд хүүхдүүдээ нөхрөө нэг шөнийн бор ханагт харахгүй яах вэ? Одоо яг сүүлийн үед бол нэг тийм л болчиход байна. Гэтэл энэ бол нэг тийм би завгүй ажиллаж байгаа гэж ялгарч байгаа ч хэрэггүй. Өөртөө цаг гаргаж чадахгүй нэг бол бас тийм сайн чанар бол биш л те. Би бол нэг гайхуулаад байх зүйл биш гэж бодож байгаа юм. Гэтэл бас өөрөө цагаа илүү оновчтой, илүү зөв хөөрлөх шаардлага бол надад байгаа. Одоо бассейнд явж байгаа юм. Тий, бассейнд харин сүүлийн үед явахгүй байгаа. Би одоо санаа зовлоо таныг асуухаар одоо явах хэрэгтэй. Өргөн ширээний ар суудаг усууч одоо тэгээд болохгүй нөгөө цагаан мах эргэн таргалт нь одоо янз бүр юм гарна шүү дээ, тийм үү? Баярлалаа, би явах гэнэ. За, нэг зочны утас авчи. За, таныг сонсож байна. Оо, арай минь төргий минь нөхө. Арай минь. Тайшин ойн гад баяр үргэлээ. Би ойн гад маш их дэмждэг. Түгний хүүг надад нэг самсайнаар би хүмүүстэй өрчлөмөө хийж гээсэн. Миний хүүс их төрж, миний үүдээ мэрэгдэл нэгтэй. А тэгэхээр мид одоо зоригтой байгаарай. Нэгдүгээр, хоёрдугаар би энэ офшор даалгавар суудыг энэ сонгуулиас өмнө бүр илрээсэ гэж бодож байсан. Ашгүй илэрч тий. За, тэр бизнесмен улсууд нь одоо байж болох юм. Ягаад гэвэл манай төр засгийн чинь одоо 8 худалдаа ажиллаж хийдэг улсуудаа маш их дарамттай. Тэгэхээр байж болно. За, тэгэхээр ногоо тарьж ашиг олдог баяр цогт. Оюу толгой гэрээ батлагдсан тэр баяр хоёр яагаад тэнд нэр нь явж ий? Тэгэхээр
тэгээ хотын дарга Батуул бол 8 хийж байгаагүй хүн. Тэгэхэд одоо яагаад тэнд хүүхдийн нэр явж гээ. Тэгэхээр энэ чи ерөөсөө ард түмний хоос руу ард түмнээсээ хулгай хийсэн мөнгөөс одоо бидраас алт хол авэж хийсэн эрэг штэ. Тэгэхээр энэ хуулийнх нь би өнөөдөр тэр цаагчлаар 1 минут болчлоо. За баярлалаа. Офшор гэснээр би дахиад асууя да. Спортын хэмжээ төр өргөчөөд. Энэ оны сонгуульд маны штабыг баяр үдэрдэн гэсэн яриа байна. Санжин Баяр. Арц намын штабыг Батүл үдэрдэн. Хоёулаа офшорт нэр өрчлөө. Үгүй энэ осуудад ер нь ичих нүүр эсвэл ард түмний ерөөс ингээд асамжлаад байгаа. Харин тэг одоо бид нар энийг шаардах хэрэгтэй л доо. Одоо жишээлбэл офшор данс зарлагдсан тэр хүмүүсийг ер нь улс төрд орохгүй байх хэрэгтэй шүү дээ. Тэгэл манай юу улс төрд орох нь үтэл одоо хятадын жишээг одоо мартил да заавал дэр цаазаар авахыг. Үгүй яд шалгаж болно одоо. Харин тэг хаанаас олсон мөнгө вэ гэж тийм ээ. Яг үнэ яг үнэ. Тэх ёстой. Ялангуяа энэ тэгтээ яг дан ингээ бизнес биш. Бизнес улс төр хоёр ч өнөөдөр хутгалдаж холилдчихоод ингээ заавраад шүү дээ. Жишээлбэл одоо тэр даваа нь юм тэр баярын баяр тэгээ баярын охины энэ сүлжээг бол маш нямба үзэж шалах хэрэгтэй байхгүй. Хэрвээ энэ ойдлогоон гэрээтэй ямар нэгэн сэжмээр холбогддгөл юм бол бид шууд энэ гэрээний асуудлыг сүлж шалах хэрэгтэй. Дээ нэг охин Америкийн иргэн шүү дээ. Гур Америкийн иргэний хүн. Ер нь бол би одоо ингэж бодоод байгаа юм. Ийм их хурал тарахынхаа өмнө нэг тогтоолын төсөл батлах ёстой. Төрийн өндөр албан тушаал хашижсэн улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, ерөнхий сайд, ерөнхийлөгч байсан хүмүүс албан тушаалаа буумгцаа тодорхой хугацаанд, 4-5 жилийн хугацаанд ч юм уу хилэр гарахгүй байх ёстой. А одоо эн чинь кино шүү дээ. Аюу бол монголчууд өнөөдөр өөр хүчин, өөр хүмүүсийг эрэлхийлж байна. Магадгүй одоо өөр хүмүүсийг сонгож магадгүй. Одоо тусгаар тохиолын нэг дэлгэсэл ч юм уу ингээ хин нэгэн ирэх бариад гараад ирлээ гэхэд бид нар бүгд зүтгэх хүмүүс байна. Энэ ашаагаар л байна. Тийм учраас эдгээр хилээр гарах нь хориглох ёстой байхгүй. Тэгжээж энэ бүх хэмиг та нар өршөөж болон тэднийг би цөөхүлэн юм чи бүгдийг нь одоо алж чадна гэвэл хэцүүдх байх. Та нар энэ офшор дансныхаа мөнгө оруулж ир. Ямар мөнгө идсэн тэр долоон байшингийнхаа мөнгийг оруулж ир. Тэгэд одоо уучлалгүй. Тэгэд улс төрлөө дахиж орох эрхийг хаагаад эгэлж ирийн Монголын иргэн бай. Улс төрлөө алахгүй гэдэг ийм заагтайгаар бид нар бас асуудлыг шийдэх ёстой. Одоо жоохон хатуу байх шаардлагатай гэдэг нь харагдчих шүү. Гэхдээ ер нь офшорт ямар мөнгө ордог вэ гэвэл дахин буруугаар мөнгө ордог. Ойлгомжтой. Нэг бол одоо хар танхинаас олсон хар танхины 8 эсвэл одоо бие үнэл төр янхны мөнгө ордог эсвэл зэвсгийн 8 эсвэл одоо авилахын мөнгө ордог. Тэгэхээр ийм мөнгөийг оруулсан нөхдүүд ингээ хамгаалаад энэ төр засаг нэг юм маш олон зүйлийг зэнийг бол одоо барыг жирийн юм шиг л яриад байна. Түүнээс гадна бас нэг чухал асуулт асуу. Ерөнхийлөгч тэр каплаг өршөөсөн 35 тэрбумыг төлөх ёстой нөхрийг. Та ерөнхийлөгчийг энэ огцрох үнэлттэй ерөнхийлөгчөөс хугацаанаас нь үнэлттэй гэсэн энэ асуулт тавьсан. Энэ юу болж юм чухам? Хүлээж авч байна уу энэ манай байгууллагууд? Энийг өчигдөр байнгын орон дээр хилцэх шаардлагагүй гэдээ арчлаа. Тэгсэн. Тэгээ чуулган руу оруулж ирсэнгүй. Би магаш бас чуулганы эхэндийн талаар хэлэх санаатай байна. Тэгэхгүй бол энэ үнэхээр одоо бурал би гайхаад байна. Монгол улсын их хурлын гишүүний бүрэн эрх дотор байгаа үндсэн хуулиар заагдсан яг тэр ёс журмын даваа асуудлыг хүндэт тавьж байгаа байхгүй юу? Үнэн нь бол иргэд хандсан юм байлээ. За ерөнхийлөгч хууль зөрчөөд уучлал үзүүлчихлээ шүү. Гээд иргэд хоёр ч иргэн хандсан. Хоёр иргэний асуудлыг хилцэхгүй. Ингээд хэрэг болохгүй хилцэхгүй орхицсан. Тэгээ иргэнээр явал ингэдэг л байхгүй юу? Улсын тэгээ намайг баалж тавлж байгаа байхгүй юу? Өчи иргэнээр хандаж болно шүү дээ. А иргэнээр яваа тоохгүй болохоор нь би чи иргэдэд төлөөлж улсын хурлд суулж байгаа юм чи арай өөр статусаар хандж байгаа байхгүй юу? Улсын хурлын гишүүн бол дангаараа цэцэд хандж болдгүй юм биш болохгүй болцсон. Яа их хурлаар дамжиж ханддаг байхгүй юу? Тэгээ би их хурлаар дамжуулаад цэцэд хандах тэр эрхээ эдлээд энэ асуу яг хуулийн номын дагуу явсан чинь чи үндсэн юу ерөнхийлөгч бүр эрхэд талдсан асуудал руу ингээд орлоо гэж байгаа юм. Ерөнхийлөгч тэгвэл ингээд гадны иргэний гинт хэрэг хийсэн хүнийг иргэн эрхтэй хүнийг уучлаад тэг бүр эрхтэй байна л да. Тэгээд монголчууд харин одоо монгол өхи орондоо сайхан амьдрах бүрэн эрхгүй болж таарч байгаа байхгүй. Бид ядарч जैन, зовж जैन, үлсж जैन гэтэл тэр нэг нөхөр 35 тэрбум өө би төлөхгүй гээлтэй 15 тэрбумын 6 жил хувааж төлье 20 тэрбумд нь энэ дугуй муу гараж контейнер Монгол хүн 35 тэрбумын өртөөсөн бол одоо шоронд өчсөн жишээ шоронд байгаа юу пам гимийн хурааж аваад юу 35 тэрбум нэг жоохон өрөө төлөхгүй татвараа төлөхгүй хоошлуулсны төлөөл дансыг хаагаад байрын лацтаал ингээл одоо цагдаа сэргийлэх болвол ингэж дарамтлуулдаг шүү дээ монголчууд гэтэл гадны нэг хүн бол зүгээр л
дураараа тоглоод ёстой вальс эргэж байгаа л явж байгаа байхгүй. Ерөнхийдөө ерөнхий сайд төрөөр нь бүр тоглож эргэжэл тэгэл дормжлоод алуу. Энэ бол бишээ. Ерөнхийдөө зүгээр яг хилцэхгүйгээд нэг удаа намайг ялцсан юм шиг харагдаж магадгүй. Гэтэ өндөө намайг ялж чадахгүй. Цаг хугацаар. Цаг хугацаар. Би гайхдаг л та. Тав оноос эхлээл бидний шахсалт тавцаж ирэв. Энэ жоохон охин бид ямар их энерги байна. Бид нар ядраад байхад л тэнцээ дуграал байдаг. 5 оноос хойш 16 11 жил өнгөрчлөө. Та их хурлын гишүүн болоод 4 жил өнгөрлөө. Энэ хугацаанд Монголын нийгэм ямар шиг байдлаар өөрчлөгдөв? Монголын нийгэм улам доошо явсан. Амьдрал улам ядуурсан. А гэхдээ нэг эрэг өөрчлөлт нь та бидний тасралтгүй тэнцлийн үр дүнд та ч одоосон гэж явж штэ. Энэ үр дүнд Монголын нийгмийн оюун санаа өөрчлөгдсөн. Энэ ч нь ол тийм амархан зүйл бас биш байхгүй. Тэгээ бид хэлсэн ярьсан бидний хэлснийг их удаан л ойлгож ээн л та. Бас ойлох нь удаан юм. Бид нар 10 жилийн 15 жилийн өмнө бид нар жагсаад ийм болох нэ ингл балрын шүү энэ их хурл энэ системийг өөрчлөө гэд ярьж хахад нийгэм бид нар юу яриад байгаа юм бэ? Амьдрал сайхан л өшт болж л өшт. Уул уурхаа хөгжөөл Монгол улс дэлхийн номер 1 эдийн засаг болоод гоё л өштэ гэд ингээд бидрийг няцаадаг байсан тийм үү? А гэтэл одоо үнэнд гүцгэцээ. Бүх юм нурж унж байгаа нь бүх хүний нүдэнд ил болсон. Тэгэхээр бид бол нийгмийн оюун санааг их удаан байх байсан юм хурцсагсан оюун санаанд өөрчлөлт оруулсан нэрээ энэ олигопол гэдэг чинь бодиттой олигарх систем бодиттой бий болчих энийг өөрчлөхгүй бол болохгүй байна гэдэг оюун санааг бид бүрдүүлсэн. Зүгээр энийхээ энний маань үр шимийг л одоо дундуур нь орж ирэл хин нэг хүртээд байсан л да. Жишээлбэл их баяр дарагч юм. Монгол ардын хувьсгалт нь Монгол үндэсний ард хувьсгалт нь шудрагаас эвсэлч юм. Бидний энэ нийгмийн бүрдүүлсэн оюун санаан дээр айгүй сайхан болцсон юм дээр шүүрч аваад 11 судал авсан. Тэгэл мөнөөх л улс төрийн 8-аа нөгөө л албан тушаалын 8-аа хийж эхэлсэн л дээ. За нэг зочныг авчи. Та шууд утсаар холбогдлоо. Арай юм яа. Арай юм. Их тайм уу? Ойга гүшүүнээс. За би унтраха зөрөөр авахгүй. Нөгөө ярддаг усуудын нэг байна. Би дуугаар нь шууд таньдаг болсон уучлаарай. Тэгэхээр өөр хүнд боломж олгоё гэж бодож байна. За дараагийн хүнийг авлаа. А таныг сонсож байна. Аа байна байна байна. Та яа гэдэг юм бэ? За арамын. Таныг сонсож байна сонсож байна яриарай. Хурлын гүшүүн ойн гэдэг бас энэ хамгийн гол амьстай болчих хүсэ. За баярлалаа. Тэр үед ойн бол маш шатрах гүшүү. Юу нэг юм өмнө маш их юм ирдэг гэшүү. За нөгөөд бол ойлгохгүй ойлгохгүй байхгүй юу? Баярлаа. Өмгч жаад. Хамгийн гол нь одоо шудрагаа зэрэг тогтоход маш их хүчин зармаар тарах ажилмаар байна уу юм га. Мм. Наа түүний амьдрал ямар гоё надад дүүлэхгүй өөрөө мэдчихэж байгаа. Хариуцлагын багцтай гэж ямар ч байсан багцтай байхгүй бол тийм зөвхөн ажиллах нөхцөлд. Одоо чи надад энэ дамын үйлчлэгээ дөрөвгөд маш өндөр цаа минут 9 болчоор би унтраачлаа да. Тийм шудраг ус тогтоохын одоо энэний тулд өөр сонголт бий болох гэж одоо 26 жил ингээд манан сонглоо штэ. Бид нэр өөр сонголт бий болох гол хичээгээд байгаа юм тусаар тогтмол юм байна л да. Тэгээ бас хариуцлагын тогтолцоо гэж ярьлаа. Хариуцлага тооцох бололцоо байгаа байхгүй юу хуулиар? Би жишээлбэл сая ерөнхийлөгчийн асуудлыг хүндэж тавилаа штэ. Яг хуулийн дагуу үндсэн хуулийн цэц рүү оруулаад их хурл хилцэл цэц рүү оруулаад ерөнхийлөгч хариуцлага тооцох бололцоо байж байгаа байхгүй юу? Гэтэл хариуцлагын тухай хууль хэрэгтэй байна гэл энэ бүх хуульд ч хариуцлага тооцох системд байж байгаа. Хэрэглэхгүй, биелүүлэхгүй л байгаа байхгүй юу? Тэгэл би хариуцлагын тухай хууль батлсан мундаг хүн гэдэг одоо нэг юм шоу маягаар л одоо явах гэдэг шүү дээ. Тэгээ тэр хариуцлагын тухай хуулийг яг харахаар жишээлбэл би өнөөдөр нэг гишүүн ерөнхийлөгчөд хариуцлага тооцох асуудлыг хөндөж болж байна те. А гэтэл одоо тэн дээр бол 8 гишүүн болгоод ингээд өндөрсгцэн байх чинь. Энэ их хурл надтай хамтрах 7 хүн олдохгүй байхгүй юу? Засаг огцруулах гал юу боллоо те. Ойлгомжтой. Тэгэхээр үзэгчдээ манай өнөөдрийн төмний өг нэвтрүүлгийн зочноор Улсын хурлын гишүүн тусгаар тогтмол эв нэгдлийн намын дарга ганд хүрийн уян горалцож байна. Энэ нэвтрүүлэг төмний өг нэвтрүүлэг маргааш 1 цагаас өдөр 1 цагаас давтан түүнээс гадна Facebook, YouTube дээр би өөрийнхөө хөтэлдэг YouTube, Facebook дээр бас тавих болно. A59go гэдэг YouTube-ийн аккаунт дээр мөн Чингис хаан, Гингис хаан гэж үтцсэн Facebook-ийн аккаунт дээр нэрлэлгийг тавих болно. Дараагийн асуултаа асууя. Өөрөө яг эхэллээ л дээ. Уг нь зарим хүн боддог байх л та.
Ингээд эдгэртээ тэрсэлдэж явхаар нь тэгээд нэг нам руу нороод одоо ариун гişин шиг тэгээд ийшээ ингээд яваад байвал дараа дараагийн сонгуульд гарах магадлал өндөр. Тэгээд бас нөгөө ялуунаас хүртэн үгүй тэрний оронд бүр тэрсэлдээд одоо бүр нам байгуулаад гараад ирлээ. Бид 5 оноос хойш одоо үнэхээр иргэний олон хөдөлгөөнүүд хамтарч ажиллах гад янз бүрийн шалтгаанаар чаддгүй байсан. Энэ удаа ч гэсэн бас яг аль биесээр Монголын 3 дахь хүчин гэдэг юм уу эсвэл энэ манан дийлэхээр ийм хүчин байхгүй ч гэсэн өөрийн чинь энэ тусгаар тогтлон ийм нэгдлийн нам бол одоо хамгийн олон иргэний хөдөлгөөнүүдийг игнэнтэй багтаасан 2 нам ногоо намтай эвссэн ийм гайгүй том хүчин болчлаа гэж би хараад байгаа. Өөрийн чинь өрдөг шалтгаан нь би бас өөрөө нэг сольж байгаа юм аа. Би бүгд энэ хамгийн дараа боин жагааг үрлээ. Ард түмний хайрлын намын дараа Гүндалааг урьж ярьсан. Дараа нь ногоо намын дараа Ум ялагчиг одоо хамгийн сүүлд өөрийн чинь урьж. Энэ дөрвөөс би нэг сонголт хийх гээд байна. Энэ жил би видеоч үзэхгүй аль нэг нам руу норно. Шурхцаа байгаа шүү дээ. Яагаад ингэж нам байгуулж ингэв? Зөвхөн одоо шинэ даваас рүү кар нөгөө дарамтаас гарсан нөхрийн кар. Цаахан 4 жил гайгүй яриад овоо идэхтэй болоод та хэд ингэж хамтраад гараад ирэх байхсан чинь нэг нам руу л яваад авчлаа. Манал л уцал авчлаа шүү дээ. Харин тэр уулын тэр хоёр маань надтай хамт байсан бол бид нь хамт байсан бол илүү их одоо бид нь бүгд эрэгтэй байсан. Тэ эрэгтэй байсан. Гэтэе яг хөө тэр хоёрын маань хэлж байгаа үндслэл бол юу гэхээр за яг хөө бид хэд те нам дамсан одоо олигарх бүлэглэл байж болдго юм байлээ. Нам дамсан шудраг усны бүлэглэл яагаад байж болохгүй гэж бид бол энэ удаадаа өөрсдөө тогтоож гарах нь бол чухал юм учраас энэ удаадаа намд орё. Гэтэе бид нар бол үзэл бодол, зарчим, байр суурь тэр юмнасаа хизээч ухрахгүй, өөрчлөгдөхгүй чадвал энэ намд ингээл өөрчлөлтийг хийх гэж хичээв. Үгүй бол бид бол тэртээ тэргүй хамтдаа яа. Нам дамлсан найзуудын шудраг усны зөв бүлэглэлийг бий болгоод нэг үзээ л да. Тэгж бас тал талаас үзүүл яасан. Бүгдээрээ уг сандаг санаа ихтэй хэцүү. Бас яг амаргүй. Гэхдээ бол тэгэл бүхэл ямар бололцоо байна бүх талаар л бид нар ажиллах л ёстой. Өгөө намаас бас дэмжих юм хүмүүс байж ахтаас буруч биш л байдаг. Жишээлбэл их хантай л байдаг л да. Манай ардын намаас шүү Батэрдэн авраг бидэнд ихээхэн хань болж ялаа. Заримдаа манай сод үлэг гişүү их олон асуудал дээр бас ингээ хань болдог. Ям дорш гişүн гих мэдчлэнгийн зарим асуудал дээр зөрөн гэхдээ дийлэнх болон асуудлаар бас ингээ би биендээ хань болох нь бас зүгээр л байдаг л да. Тэгээ би одоо тэр хоёроо буруу шаамгүй байна. Ер нь бол манай хоёр бас бид хамтраад гараад ирсэн байх. Өөр өөрсдийнхөө бас гарах бололцоонуудыг бас яасан л да. Олж харсан харахад бол тэрэн дээр байсан байх л да. За энэ нөгөө бидтрийн талбай дээр нэг үгэлж байгаа зураг байна. Энэ дотроос за ногоон малгайтай буу мэлгч тэр хойн Ганбаатар гişүүн байна одоо. Батцандан гişүүн. Аурд нь өөрө уян гişүүн. Уянгийн цааталт магна харагдж байна. Манай гинсек болд. Сар төглөө мэдлийн намын гинсек болд байна. За тэгээ би буу мэлгч ах байна. Тийм буу мэлгч. Нөгөө хоёр гişүүнтэйгээ хэр холбоотой байна? Яг хөө бид хэд ерөнхийдөө бол холбоотой шүү дээ тачгүй. Энд нэг зураг байгаа ба энэ манай фронтын цогоо уян гүцэгтэй гэж байгаа. Ганс өх хаустай. Нямдарч гэр оронгүйгээд. Энд бидний бас нэг энэ чи 11 оны зураг. Тийм бид нар намайг нөгөө шүүхэр ганс өхийг ганс өх натар шүүгдчихсэн шүү дээ. Яг тэр үеэр шүүх хурлын нөгөө Скватер дүүргийн шүүхийн өмнө талд байна. Энэ энэ зургийг барьж байгаа энэ цогоо маань хис хэрэгээр ороод аль цагтаагийн хөлийг хуугч гэлсэн гээд шүүх хурлаар ороод 10 билүү 11 удаа ороод хэрэгсэхгүй болоод нөгөө хөл нугарц нөхөр энэ биш байна гэдэг хат манай хүний нэг жил ялгаа явуулчихсан шүү дээ. Тэгээ би тэгэхэд тухайн үед уцчихсэн да. Магнаро уцтаад, өөрлөрч уцтаад тэгэхэд нөгөө хэд маань ирсэн тэгэд уцаач аваа. Өөрөө л надтай ирсэн. Энд чи яагаад зарим нэг маань ингэж хамт тэмцэж явсан нөхдөө мартчихваа. Яг аа бид эд ярьч л байсан л да. Одоо яах вэ хүмүүс ярьдаг л байсан. Тэгээ яах вэ? Өөрөө чаддараа л туслахыг үзсэн. Гэтэ нэгэнд шүүхин шийд гарцсан болохоор ярьчихсан. Тийм амаргүй л юм байлээ. Гэхдээ яг хөө ингээл энэ болгон чинь жишээлбэл манай цогаа хилмигдээл нэг жил шорон те. Энэ бүхэн чинь нэг өөрчлөлтөд аюулгүй том хүчин чармайлт болсон байхгүй. Бид л одоо мартах байх хэвээр. Бид л мартах байх хэвээр. Тэрийг одоо өрөвгт мэдчих хэвээр. Ямар ч байсан нэг хүн ч гэсэн ингээл би юугаа төрийн төлөө охтно гэж миний нэмэргүй авах дэ гэж хүн болгон дандаа боддгийн. Гэхдээ тийм биш үү гэх юм. Нэг хүний оюун санааны өөрчлөлт, нэг хүний тэмцэл, нэг хүний дэмжлэг тусламж гэдэг бол маш том нөлөөтэй байдаг шүү дээ. Бид нар юу юм санах гэдэг тийм. Тэгэхээр нэг нь бүр над ингэж хэлжсэн би одоо нэрийн яах вэ? Уу тэр авдранд нь ойрлогчихгүй юу? Тэгэхээр нөгөө тэрийг нэг нааш нь хот руу оруулна, гэр орно, эргэж очиход одоо гайгүй ойрхон юу
амгалангийн хорих морих руу яаж болохгүй гэсэн чи авдрантад яасан. Гэхдээ тэнд ирүүл агаар сайхан штеп гэж хэлчихсэн байхгүй. Тэгэж одоо би тэгээ бүр гайхаад байгаа. Хамт тэмцээ, жагсаал цуглаан дурдуур нь хойгоор нь ороод замдалцаад авахтан цагдаагийн салгаж явж исэн нэг нөхрийгөө орохт нь тэгж хэлэхээр би гайхаж хэлдэг. Яаж ингэж чадчихна гэж. За дараагийн зочныг авчия таны сонсож байна. Бано таны сонсож байна. Оо сайн байна уу? Аа сайн байна. баярлаа. Сайхан урмын үг хариллаа. Баянголоос бас манад сонирхож байгаа олон хүн байгаа. Тэгээ бид нар ямар ч байсан нэр дэвшигчээ бас одоо юу юуг зарлах нь бас тактикийн үед буруу юм шиг байлээ. Бид нар чинь нууж байгаа л зарлдаг юм шиг байгаа шүү дээ. Тэгээ манай эмчнэр байгаа. За бас одоо Баянголын иргэдийн нөлөөлөгчдийн хурлын гишүүн байгаа. Ямар ч байсан их боломжийн хүмүүсээ нэр дэвшүүлэн. Тэгээ бид бол өөр сонголт бий олгож өгч байгаа. Сонгох хэсэг нь та нарын хэрэг шүү. Айл болох сонгож л өгч одоо явуулах хэрэгтэй. Одоо сонголт нь ард түмний гарт л одоо үлдэж байгаа шүү дээ. Бид бол сонголтоо бий болгоод ингээд саналын утсан дээр бичүүлэх л одоо ийм үүргээ ол биелүүлээ гэж ойлгож байна. Тусгаар тогтнол эв нэгдлийн нам хэр хүчрэхийг болж байна. Одоо энэ тусгаар тогтнол эв нэгдлийн хол юу гэж байгаа? Эвсэл байгаа. Ногоо намтай хамтарсан тийм ээ. Энэ маань энэ жилийн сонгуулиар хэр хүчтэй орж чадах нь ер нь ямар найдлага вэ? Хитэн суудлаа өгнө гэж бодож байгаа. Бас нэг за нэг багцаал бол 5 10 гэдэг юм уу? Өөрчилж хэлэхэд хэцүү юм эсвэл. Яг бид бол улс төрийн тэргүүлэгч хүчний бий болгоно гэсэн том зорилт тавьж байгаа шүү дээ. Өнөөдөр Монголын улс төрд тэргүүлэх манлайлагч хүчин л дутагдаад байгаа. А түүнээсөө ш идэж уудаг, хувааж иддэг юмнууд бол байна. Тэд бол хизээч оюун санааны тэргүүлэгч хүчин байж чадахгүй. За бид бол ямар ч байсан ихээхэн одоо бүх боломжоороо бүх бололцоогоо дайчлаад иргэдтэй гуравдагч огт өөр сонголтыг бий болгож өгнө. А яг ийм сонголт үнэхээр одоо бидний хүч юундаа байна вэ? Бид их хүчрэгдэж гэнэ гэж би харж байна. Яг одоогоор ингээд дүүрэг болгон салбар байгуулаад ингээд мөнгө төгрөг алгалт бид нар ганцхан төвч тав нээсэн байгаа бололцоогоо. Тэг хүмүүс маань тэнд ирж гэнэ. Хаана байгаа одоо төвч тав? Тэр Сүхбаатар дүүргийн шүүхэн яг урталд. Сүхбаатар дүүргийн шүүхэн урталд. Урталд тийм 7 дахвар шар байшин гэм том хаяг байгаа. За. Тэг бид бол юу гэж нэгээр хүмүүс их хүрээлж байна. Саяч стандаа ингээд дэмжиж гэнэ те. Хөдөө орон нутгаас ярьж байна. Жишээлбэл өнөөдөр хөвсгөлийн тайгаас нэг залуу зөвхөн надтай уулзах гэж дэмжиж тойрог болгож гоолаа л да. А гэтэл тэр мөнгөндөө найдсан дэр жижиг тойрогч нь савлгаа авах бий болдог байхгүй. Магадгүй энэ савлгаа наашаага энэ тусгаар тогтнол эвнэгсэл нэгдл эвсэл рүү савлуул бид магадгүй ирэх баригч болж болно шүү дээ. Тэгээ би бол одоо юу гэдгийг нэг бүлэг мүлэг ч юм уу их жижигээр ярмааргүй байна. Бидэнд ийм том дэмжлэг, ийм гол хүч, үндсэн хүч бол ард түмний дэмжлэг бидэрт байгаа цагт бол тэгж одоо жижигхэн зүйл ярих хэрэггүй байх гэж бодож байна. Бид илүү том хүчтэй л байх. За баярлалаа. Дараагийн зочныг авчия. Энийг сонсож байна. Аа, та асуулт таныг сонсож байна. Сонсож байна. Баруу. А та утсаараа бидэнтэй шууд яриараа зургийнхаа дуу хаачихад. Шууд асуулт байна. Би яриарах. За тэр юу байна? Зургийнхаа дуу хаачихаа. Маш шууд асуулт ярих гэдэг нь. Наад зах нь дубан гэрээ гэдэг чинь ерөөсөө юу аахгүй нь? Дубан гэрээ гэж яриад байж тээ. Энд чинь ерөөсөө яачлаа. Оюу талхаар юм байхгүй болгочлоо. Яаж ирэх хэрэгээс оюу талхаар байхгүй бол. Тэгээд 37 хүн хэлсэн гэрээ байхгүй гэдэг нь 34% авч чадахгүй ингээд ерөөсөө нэг 8-9% нөгөө 91% нь энэ юунд алдчих байгаа байхгүй да нөгөө гэрээ тантад алдчих байгаа. Одоо энэ Монголын талын ашиг гэж яриа Монголын төлөвлөсөн татварыг яриад байгаа болохоос гэрээ тантаны асан ашиг гэж ярихгүй байна. Хоёр хувааж үзээд хэдэн хувийг эдгээр аваад байна гэдгийг ерөөсөө ярихгүй байгаа байхгүй юу. Тэгээ энийг яриад өгөөч зэрэгцүүлээд яриад өгөөч би 10 хэдэн жил гаргаж байгаа ойлгохгүй байна. За баярлалаа. Бас л одоо оюутгатай бол бидэнтэй санал нэгдэл хүн байна л да. Уулын сая
дубайн гэрээг зогсоож чадсан бол бидэнд их том боломж байх байсан. Энэ гэрээг өөрчлөх даан чарамсалтай гэж чадаагүй. Засгийн газрыг яг энэ ойдлогын гэрээний асуудлаар, дубайн гэрээний асуудлаар огцруулсан бол энэ асуудал бас нааштай болох боломжтой байсан гэж бодож байна. Их хурлын гишүүн 4 жил болоход хэр хөрөнгөтэй бол хөрөнгө цуглуул чадвал олон одоо ингээд хүмүүс их хурлын гишүүдийн чи харсаар байтрал бүдүрэл таргалаад л явцдаг. Зүгээр л гадна талаас нь харахад тийм ээ хүзээ суугаал одоо сайн хаал идэхийн үнэтэй бол идэхийн хөрөнгө хөрөнгөтэй болоод бүгдээрээ авга нөхрийнхөө нэр дээр компани байгуулж та тийм та бол чадвал яв нэг алтны ордтой чинь би тийм юмны төлөө ороог юм чи надад юу ч байхгүй шүү дээ. Мэдээж юу ч байхгүй. Яг л тантай тэмцэжсэн. Шалгаад үлчэх байхгүй. Юу гарах вэ? Нөгөө улс төрийн сонь маань юу бас трийгэ зогсоосон. Улс төрийн сонь зогсоосон. Тэгээд тэр чин гарахгүй бас удаж шүү дээ. 9 10 оноос орчлуулаад. Улс төрийн сонёос мөнгө хийж чадсан уу? Жохон бас нэг ашиг гаргадаг үсттэй сонингууд чинь. Үгүй яхаа улс төрийн сонь чи ерөнхийдөө бол яг байна нэг манай гэрийн талхны мөнгөийг бол залгуулдаг байсан. Тэр үед хүмүүсийн маш их унших дуртай сонинд байсан. Тийм. Тэр чин тэгээд бидний амжиргааг залгуулагч гэхээсээ илүү заримдаа бид нар хандив гуйдаг гэсэн шүү дээ. Улс төрийн сонь гарах мөнгө болчлаа гэж бид нар нийлүүлэл өгдөг байсан. Тэр чин бол нийгмийн шинжлэх тэр хөдөлгөөнүүдийн төв хэвлэл байсан шүү дээ. Ер нь бид нар бол тийм. Манай хүмүүс л дуртай ярьж, манай хүмүүсийн ярьслаг гардаг, манай хүмүүсийн бичсэн нийтлэл, тэдний тэмцэлэл гардаг тийм. Тэр бол зөвөр манай гэрийн амжиргааг залгуулах хэрэгсэлээсээ илүү хөдөлгөөнүүдийн төв хэвлэл байсан шүү дээ. Тэгэд бүр зарлцсан тийм. Бацанд нь ч юм уу, магнат ч юм уу, би бол тэр хоёрыг хүндэлдэг хөөхтүүд байсан. Арцсан намд орчгоо нэг жоохон тийм хүн болчлаа. Намаасаа гаргаад танаа намаас нэр дэвшээгүй зөвшөөрөх үү? Уу болно шүү дээ. Ягаад? Чөлөөтэй. Тийм. Гэтэе одоо манай хоёр би өмнө нь ч бас өндөө санал тавьчихсан. Арцсан нам нэр гүмшүү бүдээр хамтарч юм байгуулах тухай. Тэгээд яхав дээр би чинь тэгээд уул нь айл болох бүгдээрээ нийлээл хамтраал нэг хүчин болов их зүг байсан. Гэхдээ яхав тийм цаг нь болоогүй мэл мэдээ. Юм бас цаг хугацаатай байдаг юм шиг байна тийм. Тэрэндээ хүрэх ёстой байх. Би бол ямар ч байсан одоо алдсан ч бай, онсон ч бай дүүрсэн энэ гурдагч сонголт арай өөр зүйл дээрээ л байна. Наад чаас сонголт тавьсан арчсан юм чинь. Энэ оны сонгуулийн намын жагсаалтанд бол 3 дахь байранд ногоон нам тусгаар тогтсон нэг нэгдл намын одоо тусгаар тогтсон нэг нэгдл эвсэл бичигдэж байгаа. Тэр 3 төчгнө гэдэг бол бас айгүй чухал гэж би бодож байгаа. Хүмүүс ч гэсэн сонгуульд сандаа өгөхдөө нэгдүгээрт мэдээж ман үчигдэх ба 2-т арчсан нам үчигдээд 3-т эвсэл бичигдэнэ. За тэгэхээр АСЭМ-ийн тухай нэг асуудлыг асууя. Одоо АСЭМ гэдэг нэг балан юм болж байгаа сонир хэвлэлээр гарч байна. Нэг хэсэг нь энэ үл зөвөө улс их орноо гадаадынх нь танилцуулах чухлаа гэж байна. Интернет дээр гарцсан байгаа. Төв зам дагуух байшингуудын зарим байшингийн нүүр нь болоод дээврийнх нь артлан бодогдаагүй ч юм уу. Арт юм ядуу байж хаад ийм балан юм ийж яадаг юм бэ гэсэн нэг хэсэг байна. Нэг хэсэг нь энэ элбэгдэрч гэдэг нөхөр өөрөө нэг цүнсний байгууллагад л одоо том албан тушаал ашиглахын тулд магадгүй нэг цүнсний байгууллагын ерөнхийлөгч болохын тулд ерөнхий нарийн бичгийн дарга болохын тулд одоо ингэж юм дий. Энэ АСЭМ Монголд ирэх хэрэгтэй юм уу хэрэггүй? Би бол ач холбогдлын үндэ ойлгохгүй. Яг хөө ингэж олон улсын тавцанд Монгол улсын нэр хүнд дээшлэн хөрөнгө оруулалт татна гэдэг. За олон улсын тавцанд Монгол улсын нэр хүнд нэг тийм үнэтэй урал мурал хийснээрээ дээшлэн гэж юу бодохгүй. Тэр нэр хүнд бол Монголын ард хүмүүс хэрхэн яаж амьдарч байгаа юм? Ямар зүв төр засагтай байгаа юм? Ард иргэдийнх нь амжиргаан амьдрал, улс орны үндсүүл, одоо тэр ирээдүйдээ итгэл, тэр ард түмнийх нь над жаргалтай байдлаар л бидний нэр хүнд дээшлэн. Төр засаг нь хэр зэрэг хуйлаа биелүүлдгийг. Харин тэрний орон зүгээр каталогийн үүдээс уучлаарай одоо тийм та манай энэ яг энэ хуулийн дагуу энийг биелүүлчихээ би тэгээд танд уучлах үзүүлье. 35 тэрбум маа төлчихөө гэсэн бол харин олон улсын тавцанд бидний нэр хүнд дээшлэх гэсэн бол юм шиг боддог. А одоо бол элбэг дөржийн нэр хүнд олон улсын тавцанд дээшлсэн гэж яриад байна шүү дээ. Одоо тэр 35 тэрбум ло өрчин гөршөөснийхөө хувьд би тэгж бодохгүй байна. Ер нь ард түмэндээ хүлэн зөвшөөрөхдөггүй бол тэр олон улсын тавцанд нэр хүнд нь ямар ч байсан яалаа. Бид бол хаан ч очсон хоёрдогч хүн харин Монголдо бол анхны хүн. Эндээ нүүр бардан, эндээ ихтгэлтэй энэ дүр хүүхдүүд нь үнэн зөв хүний нүүр харах эрхтэй л тэгжэл одоо амьдрах ёстой гэж би хувьда боддог. Зүгээр олон улсыг энэ нь бол олон улсыг хүндлэхгүй байгаа, гадаад харилцаа хүндлэхгүй байгаа хэрэг бол биш шүү дээ. Жишээлбэл хөрөнгө оруулалтыг татна гэж байна. Одоо хөрөнгө оруулалтад яах юм? Бид хүмүүний мөнгө оруулж ирэхээр яахаа мэдэхгүй байгаа юм чинь. Тэр оруулж ирсэн мөнгөний чинь талын нөгөө хөрөнгө оруулагч нь өөрөө аваад гарч байна. Зөвөө нөгөө цавчиж хувааж авсан юм аа офшор дансанд томчууд нь дээчүүд нь хийгээд гарах чинь. Энд чи бид нарт ямар ч хүртээлгүй юм шиг. Одоо ийм хөрөнгө оруулалтаар яах юм? Би бол одоо ингэж хасах. Ард түмэн ялцсан байхгүй. Ямар ч ялцсан байхгүй. Бид нар чи өнгөрсөн 26 жил хөрөнгө оруулалт татаад ялангуяа сүүлийн 10 жил бол хөрөнгө оруулалтын жилүүд байлаа шүү дээ.
Тэгэл бидний чинь ингээд яг энэ бодит байдлын бидэнд ашиггүй байх шүү, энэ хөрөнгө оруулагч биш шүүгээ ярихаар, өө хөрөнгө оруулагч үргээчлээ чи. Энэ сайхан цэцгэн дээр суусан эрүү их шиг хөөхө хөрөнгө оруулагч байхад энэ муу популистууд үргээчлээ гэдэг байна. Тэр үнэндээ ямар тэд нар үргэгчгүй. Яагаад гэвэл Монголд сул мөнгө байна. Сул баялаг байна. Сул төр засаг байна. Зүгээр шүү өнгө авчих. Тий. Чухам энэ дээр нь ороод ингээд ингээд одоо ашиглаад цадаад ингээд гардаг хэрэг гэж бодож байгаа байхгүй. За нэг зочныг авчий. Түүнээс салгаад байна. За. За. Би уян гай дэмждэг юм аа. Энэ ахын бодоод та их сарим үед бол одоо болдох шиг шууд баяр хөөрч байна гэдэг. Амийн гол нь бас одоо энэ хамт тоосоод нь хаах болоод харагдаад байна. Шинхэн амтны амтныг холбоо гэдэг одоо басах тоха. Тэгээд одоо оролт гарангуудаа шалгуур болоод ирчих واخгүй. Атар дээр хорон сайн жоох наарсан тэр гадар шараа бол гэж байна. Энэ үл зөвхөн гадуун душаа хөрсөлтөл хөшүүд. Тэгээ ийм үн нарийн бичиг бол дараа хоцор очихтай зэрэг мэрэгчлээд рүү чи чоно. Тийм учраас хажууд хусуудаа их сайн сонгомоор байна гэж. Би нэг зүйл зөвлөмөр байна. А ер нь ногоо намтай нээдэг үл зөвөө. Бом ядах шиг бол одоо бас одоо их дэмждэг хүн байна. Тийм учраас ийм ийм усуудаар одоо намаа сайхан одоо хүрээлүүлмээр байна. Газар шараа болсон үл зөвөр л одоо таамны өнгөн дээр нэг их хөрөнгө чумба чарагд. За, цаг болсон байна. Монгол улс арчлалын замаар 26 жил өгчлөө. 26 жилийн дараа хүмүүс янз бүр ярьж байна. Сайхан боллоо, гоё байшин шилдэж боллоо гэдэг цөөхөд улсууд ярьж байгаа. Гаднаас нарахад өнөр гоё болчиход байдаг. Ард хүмүүс оюуны хосолд ороод байна. Та арчлалд юу нэгтгэж байна? Энэ арчлал гэдэг нийгэм ингээд цаашаа явж чадахгүй. Энэ хоёр том гүрний дунд байгаа бид тэр холын Америкийг ахаа гэд энэ хоёр лугаа сал авч өчгөхөд ингээд суугаад ийж болох юм яах вэ? Энэ бол тусгаар тогтнолтой шүү толготой асуудал. Тэгэлгүй яах вэ? Бид нар зүгээр нэг жоохон алдаатай л буруу л болгоомжгүй л гიშгчих шиг боллоо 26 жилийн өмнө. Уул нь бол хүнчнийг танихгүй юмыг огт мэдхгүй хоолыг хүртэл одоо шууд талбуудаж идэдгүү, ядаж амсаж үздэг, танихгүй юмыг өнөрлөж үздэг. Гэтэл бид нар ямар ч тийм өөрийн үнд зүйл, өөрийн одоо энэ өнгөрсөн 70 жилийн хугацаанд бий болгосон юмаа үнэлэлгүйгээр бүгднийг юучгүй арчиж хаяад парк гэл бүгдээрээ цоошин танихгүй юм байгаад ирсэн. А гэтэл манай өмнөд хөрш хатад бол энд их болгоомжтой байсан. Төр нь бол хатуу одоо дэглэмтэй, цаглоготтой, итгэхтэй эдийн засга багваагаар аажмаар либералчилж ирсэн. А ингэж одоо болгоомжтой хандаж бид болох байсан. Харамсалтай нь би тгээг. Тэгээ юу нь бол арчлыг өөрөөсөө бид нэр зоригтой харсан. Арчил гэж нэг гоё нийгэм байгаа гэж бодсон. Гэтэл арчил бол тийм бидний зориг биш юм байна гэдэг нь бид сая 26 жилийн дараа харагдчихээн л та. Аа тэгээ бид нар юу зориод байгаа юм? Хүмүүнлэг иргэний арчилсан нийгэм байгуулах гэж байгаа маа гэж хэлсэн. Гэтэл энэ нь яг юу юм гэдгийг хинч томьёож тодорхойлж чадахгүй. Өнөөдөр нийгэм хүмүүнлэг үү? Хинч тэгж хэлж чадахгүй. Арчилсан уу? Тэгээ иргэний юу? Иргэний дээлсэн үү? Өнөөдөр тийм биш л байгаа байхгүй. Олигархийг дээдлсэн, мөнгөтэй хүмүүсийг дээдлсэн ийм засаглт төрцтэй. Энэ одоо бол нэг мухардалд хүрчээд байна л. Одоо хаашаа явах вэ гэдэг юм аа бид нэр ярих хэвээр. Үүний тулд үндсэн хуулийн өөрчлөлт, үүний тулд хувьсгал эрхтэй л гэж хэлээд байгаа. Би тэгээ түрүүн бас түрүүний ах ярил лээ. Би бол хамтрагчтай одоо янз бүрээр хилэнгүү байна нэг үл гэдэг. Түн таалагддаг, таалагддаг янз бүрэн зүйл байдаг бах. За буумилагч дарга бол бид нар олон жил хамтарч тэмцсэн мэднэ. Шудраг зарчимтай. Тэгээд ч ногоон нам яг ногоон үзэл баримтлалууд миний хувьд бол бүрэн дүрэн санаа нийлж байгаа. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд би бас ногоон намын гишүүдтэй хилдгийг. Би ч одоо ногоон намын гишүүд шиг л ажиллаа шүү дээ гэд. А гэтэл зарим ногоон нэртэй нам нь бол харин ч одоо хүрэн бодлого явуулж ялла тий. За зүгээр болд даргын хувьд бол үнэхээр зарчимтай. Тэр бол албан тушаал энэ тэр гэдгүү бас бид нартай хамтарч тэмцэж явсан хүн. Сая ч гэсэн одоо улсын хурлын гишүүн байх хугацаанд олон асуудал, гач өртийн асуудал, борогоо уулын асуудал дээр бас миний артал болж мэдээ материал цуглуулд хуучин газар шороонд байх үеийнхаа тэр тэмцлийг миний артал болж бас явуулж байсан. Тэгээ нөгөө нийгэм дийл гарахгүй, зургатаар л гарахгүй бол манайх чи тэмцэхгүй байх гэдэг ингээ ойлгочдөг нэг тийм зовлон бас байдаг шүү дээ. Тэгээ тийм бишээ бас яг хуу нанта цанта бодож үзэх хэрэгтэй. Хүнд ер нь хүн л жоохон цөөхөн байдаг. Амаргүй сайн хүн олоход амаргүй байдаг. Аа дараагийн асуулт байна. Энэ сонгуулийн тойрогтой холбоотой. Өнөөдөр нийт төр гарсан байна л да. 71 мянган хүнтэй хинтэй 3 мянгатай. А
81,000 хүнтэй уулзсад 2 мандаттай. Өөр хинтигээс 10,000-аар их мөртлөө уулзсад 2 мандаттай гэж байна. За 46,000 хүнтэй өмнө говь 2 мандаттай байтал 61,000 хүнтэй говь алтай 1 мандаттай. Өөрөөр хэл өмнө говьт бол 23,000 хүн нэг хүнийг сонгох нь байна. Өмнө говьт. А гэтэл говь алтай 61,000 хүн нэг хүнийг сонгох. Гэхдээ нөгөө хаа вэ нөгөө тэг ширг арчлын томглаад байдаг. Нөгөө шудраг ёс эдэр нь хайчилчих бай. Харин одоо ийм л олчод байгаа шүү дээ. Энийг бол одоо ийм их хурл сонгогдсон ийм систем ийм манан байгаа цагт бол энэ бол ийм шийдвэр гарна шүү дээ. Тэгээд бид тэнд бол яаж мянга орлоод нэмэр байхгүй. Жишээлбэл энэ жижиг тойрогч нь өөрөө бас үнэхээр одоо сонгогчдын саналыг гээдэг айгүй буруу таа. Бид нар тэрийг хичнээн хилээд нэмэр байхгүй. Бидний коноп ингээл ганц нэгэрээ цөөдөг. Яг энэ бол тийм л шийдвэрүүдийн л нэг байхгүй. Ийм л төр засаг байгаа бол ийм шийдвэр гарах бол энэнд ерөөсөй гайхаж зочирдох хэрэггүй. Энийг өөрчилсөний дараа бол өөр шийдвэр шахаж шаардах бид эрэхтэй бол. Өчигдөрөхэд хууль зүйн байнгын орон дээр ерөнхийлөгчдөр хариуцлага тооцох асуудлыг 12 гишүүн 10 оюулаа энийг хилцэхгүй гэж дараа л ингээл үлдчихэж байгаа байхгүй. Гэх мэтчлэн ийм төр засаг байсан цагт нэх гайхах хэрэггүй. Юу сонгон түүнийг л одоо талинд бид нар харах болно. Юу сонгон түүнийхээ шийдвэрийг л одоо ингээл харж штэ бид. Өнөөдөр ерөнхийлөгч маань нэг сайхан бүөрэн хийсэн хариулт санаа бичсэн байлаа офшорын талаар. Яг энэ шалхахын зүйтэй эдэр гэсэн гэхдээ нэг л би сайн ойлгоогүй. Нөгөө муу бол хойд гэрийн нөгөө хар уухаа гэдэг шээрөө инх баяр дээр, намбрын инх баяр дээр офшор нэгдсэн бол гарсан бол ализэ барай толчих байсан гэх хүмүүс бичиж. Энэ нөхдүүдийг яадаг ч вэ? Тэгэхээр энэ ч одоо арт юм нөгөө шудраг ёс хаа байна гэж асуух нь зөв. Ялчгүй тийм. Инх баяртай одоо хамтарч байсан улсууд бүгдээр л гаргаж явлаа. Би зүгээр танаас устөрч өгнө. Яагаад инхээрээс хүмүүс цугтчихад юм? Харин таа л одоо анх удаа энэ өнцгөөс асууж байна. А одоо ингээд сошиалыг хараад хаар өө мосоо урагчад өө тэр ч урагч энэ ч урагч энэ ч муха тэр ч муха. Гэхдээ яагаад нэрийн инх баяр даргалаас яхал хүмүүс дандаа яваад идэх юм болоо? Гэж хүмүүс ерөөс асуудаггүй байхгүй юу? Би яг нэг тийм хариу өчтэй гэж бодож байсан. Та харин асуулаа. Одоо яг энэ өнцгөөс нь харах хэвээр. Яг нь би бол нэг тийм тэр өнөг л 12 жил ухтлан гөвцсөн л байна шүү дээ. Би хойдоо 2-3 чуудаа тэмцэж ягсаж байхдаа уулзж үтсэн өөрөө надтай уулзсан. Тийм аимшиг балай нөхөр надад ерөөсөө санагтаагүй. За зөвөр би оюун ухааны хувьд өдөө хийсэн ажлын хувьд манай өнөөдөр хүртэл хөөсөн дөрвөн ерөнхийлөгч дотор хамгийн их юм хийсэн гэж би хоёроо боддог. Яхаа тэгээ цухтаад юм хүмүүс. Би бол надад юу гэсэн би ч бас хөндлөнө. Үгүй ойлгомжтой. Тэр бол миний аав шиг хүнийдгүрт 2 дугаар төрч Монгол улсын төрийн тэргүүн байсан. Бид нэр ямар ч тохиолдолд одоо ерөнхийлөгчөө гэж хүндэтгэл ёс хэрэгтэй. Хүндэтгэл болно. Энэ бол гарцаагүй хүн ёсны, энэ бол зарчим, ёсортхууны юм аа. Харин зүгээр зөвхөлийн зөвшөөрөхгүй байгаа шүүмжлэхээс өөр аргагүй зүйл бол нэг тийм зарчимгүй юм бол байна аа. Жишээлбэл сая шудрагс эвслэх бол үнэхээр одоо зарчмын шудраг ёсны бидний нөгөө яриад исэн зүйлээ хэрэгжүүлэхэд ашиглах бүрэн боломжтой байсаар байтал дандаа бидний ярьж исэн зарчмын юмыг албан тушаал наймаалцхад л одоо ашиглаж ялла л да. Тэгээд л гих мэтчлэнгийн шүүмжлэг би энийг одоо дандаа л хэлтгэл тэ. Тэгээд ер нь бол нэг тийм зарчимдаа бол байдгүй юм байна л да. Тэгээд өмнө ч гэсэн бид нар шүүмжлэгдэл байсан төрийн албан тушаалыг 8-аа нэрхсэл болгосон. Дандаа наймаалцдаг, дуудлах худалдаанд оруулдаг албан тушаалыг ингэж төрийн албан тушаалыг наймаалцах, үнэлэх, дарганы албан тушаалд төрийн нарийн бичгийн дараас эхлээд одоо мөнгөөр тавьдаг энэ соёлыг бол оруулж ирсэн хүн бол бас мөн л дөө. Тэгээ энэ соёлоосоо салж чадахгүй нэг тийм зовлон бол байх шиг байна. Зүгээр би жишээлбэл их баяр дарга бол бас зовлоодсэн шүү дээ. Тэр өндөр дээрээс унахтаа бол нийгэм болохоо өлцөн байна гэдэг бүрэн итгэж ойлгоод бидэнтэй хамтарч ирсэн. Би энэ хүн одоо ойлгосон л гэж бодсон. Гэтлэнгүй л байсан. Тэгээд бас нэг ийм цаг үе бид одоо байтгал юм байна. Тэгээд ийм хүнийг өөрчлөх аргагүй. За дараагийн зочныг сүүлчийн зочныг авчиж тань сонсож байна. Хэлоо. Байн таны сонсож байна. Аа за баярлалаа. Нэг ийм асуулт юм. Хоёр юм асуулт. Энэ ажиллах ча төр талтын улсуудын одоо та нарт болж байгаа одоо ингэ болооч тий та нарын улсдгийг ихэвчлэн хаагаад ингээд та нарыг болооч амарч юм амьдрал ингэж ярих юм бол ирээдүйн баяр тахтууд хараа сууж идэм аа ирээдүйн баяр тахтууд бодгийн бай сайхан амьдрал юм бай
гэдэг ийм ойлголттой байдгийн. Ийм урсуудыг чинь Чингис хаан яадаг байсан бэлээ. Олны өмнө гаргаж байгаа шийд хэд. Саадараа аваа тийм ээ. Саадараа авдаг юм ахад бүх насаар нь шорон хариад. Ингэж болдгүй байна гэдгийг үзүүлжийг та нар шударгаж тогтоод юм аа. Түүнээс хойш бүхэл бүтэн улсын хөрөнгийг эзэлсэн үхрийн талбарын нийлээд одоо голоо шүү дээ. Одоо ингэж эрх мэдлээ өчлөлтөө гээд ингэж яаж болдгүй. Энийг хариуцлагыг жинхэнэ хариуцлага тогтоож болж байгаа тэгж тогтоох хэрэгтэй нэгдүгээр. Хоёрдугаарт энэ эмэгтэй гишүүдийг би одоо гайхдаг юм. Харамсалтай цаг дууслаа. Одоо нэвтрүүлэг дуусахад үзэгчтэй 3 минут хагас хугацаа байна. Тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэгт хэн орж байгааг бараг тайлбарлах шаардлагагүй бах. Дахин хэлэхэд тусгаар тогтнол эв нэгдлийн намын дарга улсын хурлын гишүүн Гандамрын Уянгагаа ойлгомжтой энэ оны улсын хурлын сонгуульд эвсэл болоод тусгаар тогтнол эв нэгдэл гэсэн эвсэлээрс ногоо намтаа хамтарсан эвсэл их хурлд хүчээ үзэх гэж байгаамаа. Тэгэхээр нэвтрүүлэг дууссан ч гэсэн бид маргааш 10:13 цагт энэ нэвтрүүлэг давтагдана. Мөн YouTube болоод Facebook дээр энэ ярилцлага дахин гарах юм аа. Би ингээд сүүлчийн шихуу нэг асуулт асуучих л да. Гэхдээ бид олон жил ярилаа одоо. Оросыг муулсан, тэгээ одоо Америкс одоо нэгс хэн Америкт дургүй болоод эхэллээ. Оросыг муулаад исэн чинь барын амнаас чоны амнаас гараад барын амнд орсон гэж одоо эдийн засгийн 80-90% нь хятадууд татгчлаа гэдэг бид яах вэ? Хинийн дах вэ? Хинийн ч дахгүй байхэр 3 сая хүн өмнөхөр хүч хүрэхгүй байх. Яг нь бид бол энэ хилэт ам бүс нутгийн интеграц, бүс нутгийн эдийн засгийн интеграцт орж хуршүүдтэйгээ нэвтэй найртай харилцсан одоо найрал зохицлыг хангаж л амьдрах ёстой шүү дээ. Жишээлбэл бид нар аль нэг нь л дандаа ингэж хитналаа л тий. Эсвэл одоо яадгийн нэг нь үгүй ядаал ингэж байх нь бол буруу гэж би боддог. Гэртээ тэргөө бид нар мөнхийн хуршүүд энд ингээл сайдаж муудаал ингээл хамтдаа л энэ бүс нутгийг бий болгосон, энэ бүс нутгад амьдарч ийсэн. Тэгэхээр бид нар бол бид нар энэ бүс нутгийн интеграцт монголчууд яагаад нэгдэж чадах юм? Бид нар байгалийн баялаг байна. Тэ энийгээ зөв болгоё. Би бизнесээ одоо тий шууд одоо би бол жишээлбэл хятадын төртөө монголын төр харьцуул энэ тийм ч асуудалтай юм биш байхгүй. Оросын төртөө харьцаал юм. Төрийн компани төрн төртөөгөө харьцъя. Энэ дунд нэг тийм балраал ойлголцохгүй юм бол байхгүй байхгүй. А дунд нь тийм ашиг завшаа хайсан хэдэн нөхдүүд л ингээл би винтэг уралдаалгүй гэдэг. Тэр тусмаа төрийн тэргүүнд толгойд нь байгаа хүмүүс л уралдаал худалдагдаалгүй гэдэг. Тэгэхээр аа эднэр чи эднэрийн ийм байдлыг ашиглаад ингэж болох юм байна шүү гэдэг юм сэтэл бусдад өгж байгаа шүү дээ. Тэгэхээр бол гарцаагүй бид нар энэ хуршүүдтэй эвтэй найртай байж энэ бүс нутгийн интеграц монголчуудын давуу тал юу юм? Бид нар тэндээс байгаа юм аа хуршүүдтэй өгөөд өөрсдөө оронд нь юу авч болох юм? Ямар одоо ийм байдлаар л бид нар ив найрсал, ив зохицлыг хангаж л одоо хамтран амьдрах ёстой шүү дээ. Түүнээс биш одоо өөрөөр хин нэгэнтэй дайсагнах тухай бүр ямар ч ойлголт байхгүй. Бид нар хоёр хөршийнхөө төртөө сайхан харилцдаг, тогтвортой төртөө зөв төр засагтай байсан бол өнөөдөр тэгэл тэр хийн хоолоо, нефтийн хоолоо бүгдээрээ л Монголыг дайрах нь хамгийн ашигтай байна. Энийг бүгд л харж байгаа шүү дээ. Ойлгомжтой, харамсалтай цаг дуслаа уу гэж шүү дээ. Би миний өрсөн их хурлын 76 гишүүнээс цөөхөн хэдэн гишүүн манай ярьцлахад орсон. Шинхэн ордгүй юм, айдаг юм шүүгаа. Нөгөө холгай хийсэн хүмүүс айдаг баг. Тэгэхээр энэ оны сонгуульд амжилттай оролцоорой гэж хүсэн ерөө. Сүүлчийн нэг 30 секундыг, за 35 секундыг өөрчлөж чивэлдэж чи. За баярлалаа. Цаг бол цаг. Би түрүүчи ярьсан холбогдсон хүмүүстээ санал нэг байна. Яг үнэхээр зөв үү? Хэрвээ бид н хатуу хариуцлага тооцохгүй бол бас одоо гараад ирнэ гэдэг чинь зөв л дөө. Бид нар эндээс бас гарцаагүй одоо буруу зүйл хийсэн хүмүүсийг бол хэрвээ тэр офшор дансаа ил болгож нуусан хөрөнгө, ард түмнээс хулгайсан мөнгө, сүв хатуулд ачаад явсан 24 тонн алтнаасаа олсон мөнгө, баяр цогт офшор дансанд нуусан мөнгө энд авчрах юм бол бид болно. А хэрвээ үгүй гэвэл энд мэдээж л одоо хатуу хариуцлага хүлээх ёстой шүү дээ. Энэ бол зарчим. Тэгээ бид бол ийм зарчмаар зөв шударга хэсгийг тогтоож болно гэж боддог. Ерөнхийдөө бол ард түмэн үнэхээр хатуу байгааг л харуулж байна шүү дээ ард дэргэд. Энийг тэд мэдрэх ёстой. Би тэгээ мэдрээсэй ч гэж бодож байна. Мэдэрчээд дараагийн офшорчд гарч ирэхгүй гэсэн үг. Мэдэрчээд сонголтоо зөв хийгээсэ. А тэгээд дараагийн одоо бид нар жишээлбэл энэ офшор гэж яриад байна. Би нэр нэг юм хэлэхэд энэ офшор данс чинь бас сая доллараас доош офшор данс нээж болохгүй байлаа шүү дээ. Юу нь болов? Цаа ойлгомжтой үзэгчтэй харамстай маань нэвтрүүлэг дууслаа. Айгу хатуу байна. Цаг бол цаг тийм. Нэвтрүүлэг маргааш 13 цагаас давтна. Дахиад хэлэхэд баярлаа. За баярлалаа.